Hi guys, өнөөдөр өдөрлөө гоё хөзөр таах болно. Энэ хажиж байгаа нь зурагт юу яагаад байгаа болохоор жоохон зөөлөн зэгдэж магадгүй шүү за. Тэгэхээр хэдүүлэнд нь ийм хэдэн хөзөр байна. Энэ бүр амар их байж байгаараа би нэгээс янзлаа таруулах. Уулзсан юм чинь. Ихгүй бол Талархмаар юм да. олцоо шибэ. Хамгийн хадгийн хөзөр нуусан байж. Цагаат талаар За. амьдрахаар шийдсэн хүн. Одоо ийм их хөзөр заа юу. Би одоо ийш тийм хөзөр арай ч янзлаг байна. Энэ бол Одоогийн хүн Давидад тулдаад явж чадахгүй. дөрвөлжингийн 5 орно. За энэ бол орохгүй. Би дэмжлэг үзүүлэх ёстой. Дөрвөлжингийн 9 орно. Одооны таны үүрэг бол Цэцгийн биш ээ. Мод ха, модын 8 ха. Үгүй. Модын 7 орно. Зүрхийн 8 орно. Энэ орно. Энэ Одоо энэ 9 юу? 6 биш. Энд даа. Тэгээд цэцгийн 2. чи энэ хойроос Цэцгийн тав. ордуулагчаас болтож Тэгээд энэ К орохгүй. шүү дээ. Тэгээд энэ бас орохгүй. Болтож чадахгүй. Ер нь бол тоонууд нь ороод үсгнүүд нь орохгүй гэсэн. Энд даа туслая. Энийг бол орохгүй бас. Энэ бас орохгүй. За жибэгээс ядалгаад уулзаач. За мэдхаа. Энэ удаагийнхаа бичлэгэн дээр бол би хоёр удаа л хөзөр таана. Тэгэхээр энэ бичлэг маань жоохон 2 минут 3 минут ийм богино бичлэг юм. Яг бол миний утасны цэнийг жоохон бага байгаа. Тэгээ би өнөөдөр 3 бичлэг оруулсан байгаа. Өнөөдөр 5 сарын бүгд 18 2026 оны 5 сарын 18. Энэ тэгэхээр болохоор өсгөнүүд нь. энэ талаар. Эднэр нь болохоор тоонууд нь. За бигээс янзлаа тий. За ингээд янзласнаа ямар ч гэсэн ийм их тоо байдгүй бэ. За би эднийг бол холино. Тэгээд ямар тоогоо авч идгийг юу яана гэсэн үг. За би хоёр л удаа дарна. Тэгэхээр ханаас нь чамаагүй сууж болно гэсэн үг шүү дээ. За харцгаа. Дахиад За тундас. туслаа Баатар. Мэдээж Энэ газарт Энэ үгүй би хараагүй энэ доор тавьчих. томораад мянган За. ганц муу зүйл тохиолдож юм би. Одоо энэ үгийг би Энэ давар хараахан бүр ялагдаагүй байна. Үхээгүй цаг. бичээ заяа. За би энэ үгийг Энэ бидний зорилго гэвэл босож Дөрвөлжингийн хугацаа хожих. 9 гэж бодож байна. Хоёр шууд тэгээд ихтэй Үгүй ээ, энэ нь модын нөгөө хоёр юм. Тэгэхээр таагаагүй аа энэ тийм. Яг одоо хамгийн За, би дахиад нэг дээрээс асуусан. алдах нь. За. Энийг бол би 8 гэж бодож байна. Ямар ч хамаагүй 8. 5 байна. 3 юмны зөрөө байна. Яа би нэг ч барыг таахгүй юм шүү. За юу гэсэн юм 5 тааж чадсангүй. За. Энийг өстө би 3 гэж бодож байна. Үгүй ээ, би 5 гэж бодож. би яасан Биш ээ, би 8. За 8 шүү. Хөдөл цоггүй явъя. Чамд Йоо, яг таахаж ирсэн сая. За дахиад таагаагүй. Агруу нан чимээгээр нь Найм. хамт явна. 4. Яа, алдаах юм аа. Оо, хий би харчлаа шүү дээ. За, Над руу анх хорон санаа хөөрөл зогсон гэж 3. мэдвэ. Йоо, 3. Йоо, яаж нэг таачлаа. Хараад ах юм. Чи саллаа. За би энийг бол 5. Яг 5. 9. Давлах хичээл гэж бодоод энд 10. Биш ээ. 9 8 8 8 8. 10 байсан байж дээ. Би юм нэ. Хараа, биш ээ. За 9. 4. Чиний хэдхэн өдөр дааж чадхааргүй. Хараад тийш дээ би. Хаус. Одоогийн чи бол Тав. ердөө нэг энгийн хүн. 10. Тохиолдлоор За, хүчтэй за. хүмүүстэй энд таарсан. Толгойн Ингээ миний бичлэг самуурсан дуслаа. бүрүүд Амар байж. тэнийг бичлэг яа дүү. Би ингээ зүгээр хөц тагаал Өөрийгөө бишиг дал яа. Шүтгэрийн хаантай нүүр тулж